Зарим үзэгчдээ өдрийн мэнд хүргэе. Эргэлт мэжийн зочин өмөрт улс төр эдийн засгийн судлаач баяр хөргөдөн ирсэн байна. Танд хоримд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. Тийм. Тэгэхээр та бүхэн ярилцах гол шийдэл бол өнөөдрийн улс төрийн тогтолцоо. За манай өнөөдрийн эдийн засгийн одоо бас бодлого маань ямар хөө төвшөнд байна вэ гэдэг нь сэдвийн хүрээнд ярилцъя гэж ингэж таныг өрсөн байгаа. За эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдалтай байна. Хямралтай байдалтай байна гэж ингэж ярьж байна. За тэгвэл энэний гол шалтгааныг нь олж бас арилах хэрэгтэй гэж ингэж судлаачид хэлдэг. За шалтгаан гэдэг нь мэдээж хэрэг олон талын хүчин зүйл, олон зүйлүүд нөлөөсөн л байгаа. Гэхдээ одоо хамгийн гол нь бол урт хугацааны тийм доктортой эдийн засгийн бодлого одоо гэж юм манад бол байхгүй байна гэж ингэж шүүмжлээд байгаа л да. Энд дээр та юу хэлэх вэ? За тэгэхээр Монгол улс сөгж, Монголын ард иргэд бид нар одоо аж амьдралаа дээшлүүлъя гэхэд ер нь миний харж байгаагаар бол нийгмийн амьдрал хоёр том зүйлийг барьж ирнэ, өөрчлөлт хийх юм шиг байна. Нэгдүгээр улс төрийн тогтолцоо, нөгөөх нь эдийн засгийн. А улс төр эдийн засгийн тогтолцоог өөрчлөн гэхээр хүмүүс юу болж байна? Арчлаас зах зээлийн эдийн засгийн одоо бодлогоос ухрах юм биш үсттэй гэж бодож байгаа юм. Үгүй. Харин арчил зах зээлийнхээ эдийн засгийг улам өргөжлүүлэх, улам төгөлдөржүүлэх, улам сайжруулах тийм утгаар би харж байна. А энд чи эдийн засгийн асуудлыг асуулаа. Эдийн засг улс төр бол холбоотой хоорондоо хүйн холбоотой гэж ярьдаг шиг л бараг л тийм ээ. Тэгэхээр зэрэг одоо би нэг жишээ авъя л да. Хүнээр бол бидний толгой ажиллахгүй бол гид сүлсэн шүү дээ тийм. Сайн л толгоёо ажиллуулж яаж гээд тэрнтэй адилхан улсын хөд нэг том хүн гэж бодох юм бол төрн гэсэн толгоо ажиллахгүй бол гид болох эдийн засг ерөөсөө явахгүй болчихдог. Тэгэхээр улс төрийн тогтолцоог бас нэг л улс төрийн энэ асуудлуудыг бас дусд нь тавьж ерөөсөө ярьж болохгүй болчихдог. А гэхдээ бид тэр бүрийг одоо энэ нэвтрүүлгийн цагийн хугацаанд багтаагаад ярьж амжихгүй учраас чиний асуусан асуулт эдийн засг гэдэг юугаар оруулаад ярих юм бол ер нь одоо яг шин засгийн газар гарангууд ер нь хүмүүс бол том үйлдвэрлүүдэд дэмжиж гэдэг юм уу те одоо MCS ч гэдэг юм уу одоо юу гэдэг нь том үйлдвэрлүүд аа миний бодлоор бол том биш харин жижиг дунд үйлдвэрлэл гэж нэлээх ярива аа тэгэд бид нар ерөөсөө амжилтанд ороогүй аа тэгэхээр би чамд нэг жишээ ярья би олон улс орноор одоо сурж одоо боловсрож зөндөө явж үзлээ Эмиратын жишээг авъя гэж бодож байна 2009 онд би тэнд очижсэн тэгэхэд Эмират бол яг манахтай адилхан эдийн засгийн одоо нөгөө газрын их баялагтай орон байх нь шүү дээ. А тэгээд өсвөрс хамааралтай. А тий яг нэг ерөөсөө л байгалийн баялаг гэдэг тий. А тэгтэл байгалийн баялаг гэхэр зэрэг манахыг бодвол стратегийн хувьд арай илүү байна л да. Нөгөө бензин тос гэдэг чинь Африкийн ядарсан оронч машина одоо бензинээр дүүргээд явна Америкийн өндөр хөгжилтэй ч орно шүү дээ. А тэгтэл манай цэсийг Африкийн ядарсан орон аваад цахилгааны утас хийгээд зогсохгүй нь ойлгомжтой. Харин одоо хөгжилтэй үйлдвэрлэл өндөр хөгжсөн тэр орнууд л байна. А гэхдээ яг хамгийн гол асуудал бол байгалийн баялаг. А тэгвэл Эмират тэр байгалийн баялагаас авсан олж байгаа мөнгийг яг л манахтай адилхан нэг үндсэн хөл заасан шиг бүх ард иргэдийн өмч гсэн байна. А тэгэхээр бүх ард иргэдийн өмч учраас бүгдээрээ тэндээс хүртэх хэрэгтэй. А тэгвэл манах шиг нөгөө 20 мянгаар тараадаг ч юм уу нэг хувьцаа гэж нэг топ иччихэд алгуулчихдаг ч юм уу тийм биш. Хүүг үзэл болгох юм байна. Хүүгүү зээлэхээр тэр мөнгө байжлах нь шүү дээ. Бид нар зээлчлээ, буцаагаад өглөө хэрэгэлчээд тэгээд Эмират улсын иргэн болсных нэг удаа өмчтэй болоод авчихна. А энэ дээрээ жижиг дунд үйлдвэрлэл гээд нөгөө эдийн засг гээд ярих юм бол манах ч одоо нөгөө юм үйлдвэрлэхгүй байна. Дандаа гаднаас импортлж нөгөө мөнгөний хайш өндөр болоод нөгөө банк худалдаж аваад ах уу тий. А тэгэхээр өөртөө дотооддоо тэр байгаа болцоогоороо нөгөө эрдэс баялгаа ашиглаад бид нар юу хийж болохоор вэ? Тэр бүгдэндээ нөгөө үйлдвэрлэлүүдийг хийж болж байна. Аж үйлдвэрийн парк гэдээ яриад байгаа л да. Тэр бас их олон жил ярьлаа. Одоо хүртэл суурь нь байдаг ч юм уу ч юм уу би тэр чойрт бол юм уу тийш шандад сайн шандад очиж үзээгүй. А тэгтэл ер нь би болцсон юм байхгүй л байх шиг байна л да. А тэгэхэр зэрэг ер нь аливаа улсын тэр Италич өндөр хөгжилтэй нэг бол тэр Японч бай, нэг бол Америк нэг зүйл, нэг бол холбооны хүмүүс нарамдах Герман улс гэдээ үзэх юм бол ерөөсөө тэр улсын эдийн засгийг авч явж байгаа хүч нь юу гэхээр бараг 80-90% жижиг дунд үйлдвэрлэл байна. Тэр нь ч том үйлдвэр шүү. А том үйлдвэрийг чи бодоод үз. Нэг том үйлдвэр Монголд байлаа гэж бодоё. Нөгөөх нь дампуурх юм бол дотор нь байгаа 500 ч юм уу 5000 ажилчин. Тэрний ардлын гэр бүл тэр байтугай улс оронд эдийн засгийн хувьд нөлөөлөд байна. А жижиг үйлдвэрүүд яах вэ? Талхны үйлдвэрийн 3 ажилчин байлаа гэхэд тэр дампуурлаа гэхэд энэ тал руу талхны үйлдвэрлүү нөгөө 3 ажилчин ч ажиллаа л явчихжээ шүү дээ. Гэх жишээний жижиг дунд үйлдвэрүүд ер нь хөгжүүлдэг. А энэндээ нөгөө Эмират ч төрөөний жишээгээр бол одоо нөгөө зээлийн бодлого нь юу гэхээр ард иргэдтэй хүүгүү зээлийг нэг удаа өгөхөд 4 жилийн дотор одоо жишээ нь зол баяра. Та бол одоо Эмират улсын иргэн. Та одоо ийм
одоо төсөл гаргаад ирж энэ үйлдвэрлэл чинь болох юм бэ? Зээлийн чинь зөвшөөрлөө. А гэхдээ зээлэндээ санаа зовоод хэрэггүй. 4 жилийн хугацаанд эхлээд энэ хөлдөрөө тогтоод ав. Зээлээ буцаад төлөх боломжтой бол улсад татвараа төсгөл бол нөхцлөөр. Тий. Тэрийг ингэж 4 жилээр бас хугацааг нь өгч өгч чамд одоо амьсгалах хэрэг өгч шүү дээ. Эдийн засгаар амьсгалах. А гэтэл манад болохоор зэрэг нөгөө худалт одоо жижиг арилжааны банкуд тэд нар чинь хувийн л банкнууд шүү дээ. Тэнд очлоо зээл хүслээ маргааш нь л зээлэр боогод авчин шүү дээ. Ингэж юу ч хийж болохгүй байх. 2004 оноос хойш бол Монгол улс нийтдээ нэг за энэ төсвийн зардал гэдэг юм зараад за дээрэс нь нөгөө нэг иргэдтэй тарааж өгсөн мөнгийг нийлүүлээд ингээд тооцсон юм бол нэг 10 тэрбум доллар тараачжээ гэж ингэж нийтлэлч одоо баабар бол үзээд ингээд бичээд байгаа л та. Тэр чинь одоо яг тэр мөнгийг бол өгөн одоо эргэлдүүлсэн бол өнөөдөр эхнээсээ үйлдвэрлэлээ хийдэг нь хийгээд нөгөө дараагийнх нь хүмүүс зээлээд нөгөө мөнгө савнда байдгаар байж байгаа. Дээр нь бид нар газрын байлгаасаа тэр зэсээ зардгүй тэр нүүрсээ зардгүй тэрний орлого олж ирээд бидний бүгднийх нь өмч учраас те а гэхдээ ганцхан зарим нэг ийм асуудал гарч ирж болно л доо. Жишээ нь би хувийн үйлдвэртэй баймаргүй байна. Би зүгээр ажлынхаа 8 цагийг хийгээд энэ зол хоёрын үйлдвэр дээр ажиллаа явж байгаа юм аа гэвэл тэр хүн ч гэсэн Эмиратад бас л зээл авах хэрэгтэй. Цалингийнхаа тодорхойлтыг үзүүлээ. Би энэ зол хоёрын компанид ингээд ажилладаг. Миний цалин тогтмол орж ирж байна. Би ингээд хаус барьмаар байна. Ингээд бид нөгөө орон сууцчлах асуудлыг бас л хийж болж байгаа. Ингээд тэр зээлийн тогтолцоо. Аа өнөөдөр манад ерөөсөө зээлийн одоо ард иргэд юу одоо хүнээр бол одоо агаар усаар амьсгалдаг бол эдийн засаг мөнгөөр амьсгалж чадахгүй байна. Одоо нэг 20 мянган төгрөгийг чи эзэчүүлээ нэг хэдэн жил өмнө тарааж байхад ямар аймаар банкн дээр очролж ирсэн тий. Тэр 20 мянган төгрөгний хүртэл үнц нь ямар их байна. Тэгэхэр мөнгөчл одоо ерөөсө ноёлчод байж гэн. Юу ч хийж болохгүй байна. Хүмүүсийн санаад магадгүй чи битээр энэ гудамжаар ингээ харахад шил сав төөсөн хүмүүсийн толгойд магадгүй би ийм гоё юм хийчихсэн, бүтээчихсэн. Энэ савыг боловсруулчдаг юм хийхсэн гэсэн бодолтой хүн байж болно шүү дээ. Гэтэл тэр хүнд юу? Ерөөсө мөнгө байхгүй. Манай шинэ жижиг дүнд үйлдвэр хөгжүүлэх гээл за төрөөс төсвөөс янз бүрийн бодлого гаргаал хөнгөлтэй зээл энэ төр олгоол яамдуудаас тус тустай л ингээл олон зүйлүүд явсан л да. Тэгээд тэгээд яг тодорхой хэсэг нь бас амжилттай яваа байх мэдээж хэрэг. Тийм. За тэр бол эдийн засгийн одоо хэдэн хувь бүрдүүлдгээр яг одоо тоог нь бол сайн хэлж мэдэхгүй. А гэхдээ төдийлөн одоо бас сайн. Эхлээд бид үргэлж байгаа гэж хань юм байна. Юуч байхгүй л байна шүү дээ. Одоо тийм. А тэгэхээр манайхын бол байхгүй ш байгаа шүү дээ. А байгаа. А тэрийг хүртэл би одоо жишээ нь их хурлын гүчин батлагтай нэг удаа телевизэн нэвтрүүлэгт орж ихтэй асуужсан. Манай зээл байгаа шүү дээ. Чөлөөтэй штэл гэж хэлээ. А гэхдээ тэр бол яг тэр хэлж байгаа шиг чөлөөтэй бол биш гэж би бодож байна. Танилтал ямар нэгэн хэл ахвал за золвоёроо чи зээлийг мэд чинь би чамд хэдэн хувийн өгж өгж тэрийг авъя. Тэгээд нөгөө өчүүхэн зээлэр би юу ажиллах гэдэг юм амжихгүй болчиход байна. А тэр юунд өгөхээр ерөөсөө бид нар улсаасаа эхлээд одоо улс төрийн тогтолцоог өөрчлөө тэр чи эдийн засгад ийм холбоотой байна гэдэг чинь л асуудал чинь тэн дээр гараад байгаа. Тэгэхээр зэрэг улс орныг улс төрийн тогтолцоог өөрчлөе гэхээр зэрэг нөгөө эхлээд газар нутаг засаг захиргаагаа ер нь өөр хоорондоо өрсөлдөх чадвартай болгож хуваагаад хүн амын хувьд шүү дээ. Улаанбаатартай Хөвсгөл аймаг хичнээн өрсөлдөд дэлхгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг юу гэх гээд байна вэ гэхээр энэ засаг захиргааг бүгдийг эдийн засгийн хувьд бас бие таасан байдалд оруулах хэрэгтэй. Тэгхгүйгээр бид нар уршаа явахгүй. Одоо чи жишээ нь суман дээр байжлаа. Сум эдийн засгийнхаа бие таасан байдалтай байлаа. Чиний бидний одоо бид хоёр нэг сумд амьдарч байхад бидний ашиг орлогын татвараар сумын төсөв бий болдог гэж бодъё. Германд ч бай, өөр улс болгонд тийм байгаа. Манахаас босд газар бараг. А гэтэл нөгөө газар төлрүүлээд буцаагаа тараад. Нөгөө дарга чинь цогдлуулж байгаа нөгөө захиргаа чинь юу гэхээр нөгөө зол баярт туслах хэрэгтэй. Тэгхгүй бол би нөгөө сум чинь төсөвт юм бүрдэхгүй шүү дээ. Зол өрөө чи ийм төсөл хийгээ чи. Ингиж туслая. Ингиж зээл аваач. Эний чинь юу яа? Ийм Италийн ийм Амондог гутлын ийм машин байд юм бэ? Энийг ингиж авцгарч болж байна. Энэ тэдэн төгрөг болд юм бэ? Чи ингиж үйлдвэрлэл явуулаач гэж ингиж туслах хэмжээний болоод ирчин. Жишээ нь Холланд улс, одоо Нидерланд улс ч юм уу Германд чи хэрвээ бизнес хийвэл яг ингиж туслаж байгаа. Яагаад гэвэл бие даасан сум, бие даасан дүүрэг, бие даасан эдийн засгийн хот аймаг улс байгаа учраас бүгд ингиж шат дараалаад бие даасан эдийн засгт учраас тэд нар чи өрсөлдөд нэг нэгийгээ эцэст нь яг уу буцаагаад иргэдийн төлөө асуудал болж байгаа юм. Би чамд тусламаар чи ахиу орлого олооч хин ч гэсэн ахиу орлого олохыг хүссэн шүү дээ. Тэндээс чинь нөгөө сумын төсөв нөгөө сумын амьдрал ахуй чи шаардлагатай гэдэг шүү дээ. Тэр төсөв цоглуулсан мөнгөөрөө яах вэ? Сумынхаа сургуулийн дээврийг засан нөгөө замаа тавина, нөгөө гэрэлтүүлгээ хийн. Ингээд ирэхээр өнөөдөр их хурл дээр сумын
сургуулийн дээвэр засах тухай одоо яриад сууж авах болох гэж байна. Төсвийн үйлдэлд нэг өөрчлөлт ороод 2013 оноос бол орон нутгийн хөгжлийн сан гэдэг нэг юм байдаг болсон шүү дээ. За тэрэнд нь бол сум болгон дээр одоо юу гэдэг нэг сум дээр нэг 200 сая 300 сая. Яг үнэн. За зарим том сумууд төр хүн амын тороос шалтгаалаад тэр бүм 2 тэр бүм байдаг ч юм уу. Ингээд энэ мөнгийг юун зарцуулж ийн гэхлээр үүнхийдээ бол бас нэг тийм хөшөө барих маягтай, сумын хаалга барих маягтай. За яг зарим зүйлийг нь бол одоо хэрэгтэй зүйл зарцуулж байгаа байх. Байх. Тэгтээ энэ арга барил өөр хэрэг зүй юм бэ? Харин яг бит өрийн төрөний ярьдаг. Юусэн энэ бие даасан энэ тогтолцоонд л орох. Өөр өөрийн тогтолцоо болох биеийн даалгах гал тийш уран төгтөгч хөгжлийн сан гэж байлгаад тийш төсөөс мөнгө өгөх байж тэгж тэгж болохгүй байгаа. Тийж гэдэг шүү дээ одоо. Аа уучлаарай. Тэгэхэр тэгж болохгүй байгаа. Тэр чи яа гэхээр бүх нөгөө нэг ашиг орлогыг тэр сумынч вэ, тэр орон нутгийнч вэ, тэр иргэнийч вэ, тэр компани бүх орлогыг улс хувааж цуглаалж аваад буцаагаа туваагаад буцаагаа төхөрөөл замдаа багцаа замдаа ингэж явсараад нөгөө сумын захиргаан дээр ирэхээр одоо нэг 200 сая төгрөг тэр чи хамаатан садандаа ийм ийм хийгээд бүгдээрээ эндээс нь ингэж авчиа. Ийм ийм ингэж хийгээд. Ерөөсө тэнд дотор амьдралд хэрэгтэй юм үйлчилж болохгүй болчиход байгаа хөөхгүй. Тэндээс л нөгөө юм л авчгаа санаад. Яагаад гэвэл нөгөө ашиг орлого чинь хүмүүс орлогоор дутуу байдаг. А тэгэхээр хувьтай хувийн одоо компани шиг тэр сум өөрийн гэсэн төсөвтэй өөрийн гэсэн юутай болоод ирэх юм бол тэгэхгүй бидний ашиг орлогоор л нөгөө ашиг орлогын татвараар л нөгөө тоогоо бий болгох хэрэгтэй. А дээрээс ингээ хөрөл гараад буруу болчиход байгаа хэрэггүй. Тэгэхээр ингэж болохгүй энийг биеийн даалгах хэрэгтэй биеийн даалгахын тулд өөр хорндоо өрсөлдөж болох үст тийм хэмжээнд хуваах хэрэгтэй засаг захиргаа. Одоо жишээ нь 21 аймаг гэж байна. Энийг 4 ч юм уу байхт болоо. Тэгжиж Улаанбаатарт өрсөлдөн. Тэгхгүйгээр жишээ нь Хөвсгөл аймаг хичнээн хүн ам ихтэй аймаг гэж одоо 130 мянган хүн амтай ч гэдэм үү те. Тэгэд сая 500 бараг орчим хүн амтай энэ Улаанбаатарт бие даас эдийн засгтай байхад өрсөлдөж чадахгүй шүү дээ. Давгдар жаврыг л жижигхэн ялах хөөхтэй жинкнээсээ барилдтай хин дэлхнө үзий гэж байгаатай л адилхан болно ш. А гэтэл энэ төсөв цоглуулсан мөнгөөрөө Улаанбаатар улам хөгжвөл улам гоё болоод ингээд л нөгөө аймагт тогтох хүн байхгүй болчих واخгүй. Тийм учраас тэдний хүчийг тэнцвэржүүлж одоо 100 метрт гүөх гэж байгаа тэр ус сан болттай ойролцоо хүмүүсийг л финалд ингэж шалгаруулсараа л яг юм дээр гаргаж ирж байгаа. Санаа бол ерөөхдөө энэ засаг захиргааны нэгжийн энэ хуваарлтыг одоо юм олон жижиг 21 2 аймаг тийм биш юм 4 5 хан одоо тэгээд том тэр юу вэ гэхээр нөгөө сая би тайлбарлалаа хүн амынхаа бодлогоос эхлүүлээд эднийг хооронд нь нэгтгээд ингээд өрсөлдөх хэмжээнд авчих хэрэгтэй бүгд а тэгжээд нөгөө нэг 0 цэгээс гарахаас л одоо тийм л гараан дээр л авчиж өгөх хэрэгтэй гэж байгаа байхгүй тийм учраас хүн амын эхлээд тэрийг одоо хуваарлтыг зөв хийх хэрэгтэй зөв хийсний дараа бүгдийг одоо бие даасан эдийн засгтай болох хэрэгтэй бие даасан эдийн засгтай болчвол нөгөө дээрээс хуваарлдаг мөнгө байхгүй бидний л ашиг орлогоос учраас өөр хорндоо уралдана тийм учраас бусдынхаа л юу вэ а чамаас илүү татвар аваад айгүй дарамт учруулад ивэл чи өөр сум руу нүг явчих шүү дээ тийм учраас чамаг алдахгүй тулд татврын чи асуудлыг хоорондоо өрсөлдөөд арай багч байт юм уу а өөр өөр бодлого яваад нөгөө эдийн засаг чинь хот дөгөө хөгжинэ айгүй л хүмүүс буцаад өө манаа сум Ясто сайхан болж шүү. Би буцлаа. Тэнд ингэж дэмжиж өгч ингээд яа. Та тэрээс нь парламентын засаглалтай ер нь баруун одоо Европын энэ орнуудын улс төрийн юмс тогтолцооны талаар бол бас нэлээд юм судалгаа хийсэн юм байна лээ. Тэгээд энэ талаар зүгээр бас тодруулж суухад манайх одоо бол парламентын засаглалтай гэдэг. Үндсэн хуулиндаа бол одоо улсын хурал бол хууль тогтоох одоо төрийн бүх эрх мэдлийг хадгална гэж. За гэтэл яг парламентын засаглалтай бусад улс орнуудын ингэж жишгийг аваад үзэхлээр Монгол улс бол яг тийм сонгодог одоо парламентын засаглалтай хэлбэр нь бол биш байна гэж ингэж олон судлаачд хэлж байгаа. Нэг талаас ерөнхийлөгчийн одоо бас эрх мэдэл байдаг. Бүх ард түмнээс сонгогддог. А нөгөө талаас нь засгийн газар парламент гэдэг. А тэгвэл бид нар одоо засаглалаа төвлөрдүүлэхийн тулд одоо яах ёстой гэдэг асуултыг тавиад байгаа л да. Нөгөө талаас нь ерөнхийсэд эрх мэдлийг бас тодорхой болох ёстой юм уу? Шууд хэлэхэд нөгөө сонгогддог парламентын засаглал руугаа бид нар явах ёстой юм шүү гэж ингэж олон судлаач хэлж байгаа. Та бүхэн санал нэг байдгүй. Яг нэг байна. Тэр талаас миний одоо энэ ингээд игнүүлээ бичсэн юм дээр ч гэсэн ерөөсөө тэн дээр тусгагдсан байгаа. А ер нь бид нар ингээд 1990 оноос өнөөдрийг хүртэл тооцоод одоо ингээд энэ он тооллоор ингээд засаглалыгаа шинжээд үзэх юм бол тэр нөгөө парламентын засаглал гэдэг тэр нөгөө зах зээлийн эдийн засаг гэдэг нь чинхэн мөн чанараа бас манай газар хөрсөн дээр буугаагүй байх гэж бодож байгаа. А жишээнд сая тэр ерөнхийлөгч нэг л ерөнхий сайд нь одоо ерөнхийлөгч гэхэр жишээ нь ерөнхийлөгч хагас ерөнхийлөгч зохион байгуулалт гэхэр одоо Орос жишээ нь Франц одоо сонгодгоор бол ерөнхийлөгч нь яг
ерөнхий сайдаа томиллоо. Ерөнхий сайд нь кабинетаа байгууллаа. Дунд нь тэднийг ерөнхийд нь атгаад сууж ин л гэсэн үг шүү дээ. Хагас ерөнхийлэг гэж. А ерөнхийлэгчэн зохион байгуулалт гэхээр нөгөө Обама ч яг өөрийнхөө тэр засгийн газрыг өөрөө байгуулад өөрөө удирдаад тэрнээс гадна төрийн тэргүүнээ хийгээд давхар ингээ хашаа явьж байгаа. А парламентын засгалт гэхээр герман ч байдаг юм уу? А герман гэхэр чинь яа чинь ерөнхий сайд нь тэнд улс төрийн хамгийн том одо асуудлыг шийдэл гартаа бариа явьж байгаа. Германд канцлер гэж нэрлэж байгаа. Тийм канцлер гэж албан тасалд гаргасан герман үг л дээ. Албаны хүндлэл гэсэн утгатай юм байна. А тэгэхээр зэрэг жишээ нь одоо Давосын эдийн засгийн уулзалт одоо форум болдог шүү дээ жил болгоно. Тэнд манай Монгол улсын ерөнхийлөгч одоо очиод одоо хүмүүсийг хөөрүүлээд дагуулад яваад л очиж байгаа шүү дээ тий. А гэтэл хэрвээ герман байсан бол ерөнхий сайд л очиж байгаа. А Англи та одоо нэг Их Британь ийм хаант улстай одоо төсөөлөд үзсэн бас л тэр хаант мөртлөө парламентын засгалтаа тэнд хата хаан гүгөө явж явахгүй шүү Давосын уулзалтын дээр. Яг тэрэн шиг ерөнхийлөгч нь манад жоохон хойшоо суусан. Ерөнхий сайд нь жоохон төрсэн тийм одоо улс төрийн манлайлтыг арай жоохон атгасан хэлбэртэй байт юм байна. А тэгэхээр манах тэр чиглэлөө орж иж тэр одоо парламентын засаглал гэдэг мөн чанаруудаас өөртөө нааж эхлэх болов. А тэгхүүгээр өнөөдөр одоо яг манахны хиллэгт байгаа төрийн гурван өндөрлөг гэх тийм. Тэр чи одоо яг сэрэ шиг юм яригадаад байна шүү дээ. Гэтэл аливаа улс тэр Ким Чен Унтай тэр диктатуртай арчлан солонгосч бай, нэг бол нэг намын засгалтай Хятад ч бай, нэг бол олон намын засгалтай Германд ч бай, ер нь аливаа юмд мал сүргэнд ч бай. Нэг нь ахлах, төрүүлэх, одоо өдөрдөх, чиглүүлэх үүрэг оруулал байна шүү дээ. Тэгтэл сэрэ шиг юм гурван ийм жигд ийм одоо төрийн одоо үзүүртэй улс гэж байхгүй тийм мохоод. Тэгэхээр зэрэг төр удирдлах нь одоо төвлөрсөн биш олон хэсэгт хуваагдаад энэ нь хооронд авцалдаж өгөхгүй яг сэрэний завсар шиг энэ дундаар нь завсар гараад хооронд авцалдаж өгөхгүй байна. Тэгэхээр төрийн бодлого нэгдэмл биш байгаад байна. Тэгтэл герман улсад ч юм уу тэр бидний сая миний тоочдөг улс орлогхон бүрт төрийн нэгдэмл бодлого байж байна. Яг л хутга шиг нэг үзүүр шиг. А тэгэхээр одоо өчигдөрхөн би дефакто гэдэг нөгөө чи мэдэн дээр жаргалсан хүн байна төрүүлгээд Бабар орж ирэл би тэрийг сонсож байгаа. Үгүй жаргалсан хүн гоо асууж байгаа хгүй Бабараас. Үгүй эн чи одоо юу болж байна? Японд л нэг нь альцлахаар дараагийнх нь үн дахиад нөгөө гурав чинь ээлжлэл явах. Одоо холбооны Германд одоо манай ерөнхийлөгчийн дараа нөгөө улсын хурлын гишүүн гэсэн чи Бабар үгүй манайх чи нүүдэл чинь тэгэл ерөөс юмнууд нь нийлэлдэж хөхгүй учраас л болохгүй шүү дээ. Бүгд өөр өөр санаатай гэж. А энэ чинь бид нар өнөөдөр чиний хэлдгэр сонгодог чиглэлд барь болохгүй л дандаа нүүдэл чинь бид нар ингэж байж дээ гэж гэвэл бид нар амьдрал ерөөсөө явахгүй. Одоо эдийн засгийн бидний хямрал чинь ийм асуудлаас болоод янз бүрийн асуудал гараад дундуур нь завсраа их гараад ингэж төрийн нэгдмэл бодлого алдагдаад энэ нөгөө толгоон сайжлахгүй гизн өсөж байгаатай дайтал болчиход байна л даа. Ер нь улс төрчд бол асуудал шийдэж авах хэрэгтэй хүмүүс нийгэмд байгаа асуудлыг эдийн засгийн асуудал. Тэгэхэд бол бид нар сонгож байгаа. Тэгтэл чинь тий шийдгээ сонгож байгаа. А гэтэл нөгөө нөхдөд сонгогдсоныхоо дараа яаж юм гэхээр өөрсдөө одоо нэг гол асуудал болоод хуурчиж байна л да. Өөрөөр хэлбэл зөвхөн санал судал ярьсаар галны туралдааныхаа 50% авчиж шít парламент гэхэд бол тэр засгийн газрыг огцруулах, тэр сайдыг огцруулах, сүлд огцруулахгүй давхар дээл, дан дээл гэж ингэж ярьсаар гал хамаг асуудал шийдэж. Энэ бол одоо яг нь улс төрийн тогтолцооных дээр өөрсдийн гэн асуудал болохос яг нийгэм зэг тулгамдчихад байгаа асуудал бол бас биш шүү дээ. Биш шүү дээ. Тэгэхээр энэ манай өнөөдөр энэ гажиг байна уу гэж. Тэгэхээр яг ерөнхийдөө сонгодог парламентын засгалтаа бус тус орнуудад ерөнхий сайд ирэх мэдлийг яг тодорхой яаж хийж өгөх хэвчтэй. Жишээ нь манад бол парламент одоо танхимын сайдрыг бүгдийг томилж шті энэ зөв үү? Аа зөв. А тэгэхээр зөв гэдэг нь чиний асуултыг чинь тэгж байгаа шүү. Тэрнээс биш буруу. Аа. А жишээ нь би дахиад нөгөө гадны улс орны жишээг авах юм бол Германд жишээ нь ерөнхий сайдын их хурлаас за чи ерөнхий сайд болоо Меркель гоо. Гэнгүүт Меркель чинь өөрийнхөө сайд нарыг Энэ хүнтэй би хамтарч ажиллана. Энэ хүнээс алдаа дутагдлаар би хариуцнаа гэд ингээ өөрөхийг юу. Аа тэр кабинетийг өөрөө байгуулж байна. Обама ч гэсэн конгрессийн өмнө би энэ засгийн газрыг ахлаад ингээ сууж байна. Энэ засгийн газарт элдвийн асуудал гарвал би толгоолно би хариуцна гэдэг. А гэтэл манад бол тийм юм байхгүй. Сайдыг нэг намаас ч юм уу нэг фракцаас ч юм уу энэ маш олон чиний яг хэлдэг нөгөө
Уул нь асуудал биш байх ёстой. Гэтэл асуудал болгоод ингээд нөгөө улс орны ажлыг явуулахгүй санал шүрээнийхээ асуудлыг төрийн ордонд ингээд бүр хэрүүл болгоод ингээд цаг алдаад энэ оронд чинь ард иргэд яаж ин мөнгө гүйтж ин үлсэж ин асуудал их вэ шүү дээ. Энийг юусоо явуулж болохгүй асуудал чинь тэр улс төрийнхөө тогтолцоог бид нар өөрчлөхгүйгээр бас эдийн засгийн холбоотой байгаач энэ ордон дотор юусоо хэрүүл хийгээд улс төрийн тогтолцоо улс төрийнхөө тогтолцооны буруу тогтолцооноос болоод хэрүүл хийж яхад энэ гадаа нь эдийн засгийн онжил байна шүү дээ. Тэгэхээр холбоотой байгаа. Нөгөө тарих гэж соёрыг салгаж болохгүй тал адилхан. Яг бодит байдал дээр яаж ирэх гэхээр манай засгийн газар бол нэг кабинеттэй кабинетийн зарчмаар ажиллана гэж ингэж хуулинд бичсэн байгаа. Засгийн газрын тухай хуульд. А гэтэл яг бодит байдал дээр нөгөө парламент засгийн газрын сайд нэр томилж байгаа учраас нэг фракцаас нэг сайд томилогчдөг, нөгөө фракцаас өөр сайд томилогчдөг. Нэг намаас нэг сайд ингэж хамтарсан засгийн газар. Гэтэл нөгөө сайд нар чинь бүгд өөр өөр тийш хараад, ерөнхий сайд нэг өөр юм яриад барилгын сайд нэг өөр юм яриад ингээд өөр өөр тийш хараад ингээд бодлого явж өгөхгүй байгаа юм л та нэгцсэн бодлого. Монгол зүв нэг үг өгдөг шүү дээ. Шуудаанд хийсэн нөгөө үхрийн эвэршил гэж. Тэгэхээр яг тийм болчиход байна. А тэгтэл хэрвээ ерөнхий сайд одоо тэгэхээр улс төрийн тогтолцоонд өөрчлөлт оруулахгүй бол урагшлахгүй болчиход шүү бид хоёрын ярианаас. А тэгээ болдог бол тэгэд өөрчлөх нь. А тэгэх юм бол одоо нэг ерөнхий сайд гарч ирээд би энэ энэ хүмүүстэй хамтарч ажиллана гэсэн бол тэр хүн хизээж өөртөө зөрч хүнийг нэх авъя гэж бодохгүй байх. Хуу хүний хувьд ч гэсэн бодохгүй. Тэрнээс болж өөрөө өнийг гэж бодохгүй. Бодохгүй. Тэгэхээр ерөөсөө бүх хариуцлагыг өөрөө үрж байгаа тэр засгийн газар тэр кабинет үрж байгаа учраас асар том зүйл шийдэгдэв чи чаа. А тэгээд нэг одоо ажил эхэлчүүл тэгэл тэр нөгөө гадаа эдийн засаг унаад байгааг янцлах гал яваа шүү дээ. Гэтэл өнөөдрийг хүртэл одоо асуудлууд байгаа л төрийн ордонд бид нар зургтаа хасаагаад орой мэдээ үзгэдэл ингээд ингээд болохгүй байна. Энэ хүнийг ингээд тавьчлаа. Энийг одоо болохгүй яасан бэ гэл ингээд цаг хугацаа яваад байдаг. Одоо нэг мэтгэл 15 он мөн дуусан шүү дээ. Гэтэл 16 он болно. Нөгөө их өрмөр яах бол энэ бүхэн дээр хүн бүхэн Монгол хүн бүхэн Монголын иргэн бүхэн одоо санаа зовж толгоогоо өвтгчих шиг байна л да. Өнөөдөр сүүлийн үед нь улс төрийн намуудыг их бол шүүмжилж байна. За мэдээж хэрэг шүүмжлэх ёстой тийм ээ. А гэхдээ нөгөө талдаа бол бас ажил хэрэг ч одоо энэ намууд бол төлөвшөх ёстой талаас нь бол бас ярах ёстой болов уу гэж бодож байгаа юм. Тэгээд зүгээр улс төрийн намууд одоо ерөөсөө л болохгүй байна. Ер нь намын ард л одоо өөрчлөлт суучаад нам гарч ирэхээрээ л төрийг бужигнуулаад тэр ерөөсөө намгүй төр байгуулъя гэдэг чинь юм их зүйл ярьж байна. Гэтэл яг ардчилсан одоо ийм улсуудад бол хамгийн гол институт бол улс төрийн нам л байгаад байгаа юм шиг харагдаад байгаа юм л та. Тэр улс төрийн намыг яаж төлөвшүүлэх вэ гэдэг асуудлыг бид нар одоо ярих ёстой болов гэж бодож байгаа. Тэгэхээр манай өнөөдөр бол нөгөө улс төрийн намын санхүүжилт нийлэлт тод биш хамгийн хаалттай сэдв байнас. Дээрээс нь одоо хатуу гүшүүнчлэлтэй гэдэг юм. За дээрээс нь сонгууль болгоноор сонгуулийн хуулийг өөрчилж байна тийм үү. Тэгэхээр нэг л арга олохгүй нэг тийм байдалтай байгаа тань. Ер нь улс төрийн намыг төлөвшүүлэхийн тулд бид нар одоо яг бодиттой ямар халахмууд хийх шаардлагатай байна. Миний бодлоор энэ талаар бас л миний толгоо өвддөг гэх юм уу асуудал л та. Намыг ерөөсөө энэ бол ерөөсөө нэг эвлэлд нь нэгдсэн тусдаа нэг бараг л хувийн байгуулах шиг төр одоо хуульд өрмөнд байгаад байгаа шиг байна. Одоо жишээ нь арчилсан нам нөгөө их хурлаа хийгээгүй ч гэдэг юм уу нөгөө үндэсний зүйлд хороо болов нөгөө тэр баг хурал энэ бүгд нь хуралдаггүй ч гэдэг юм уу нэг бол нэг л алдсан онсонч байсан хүмүүс тэнд дотор байж л байдаг тийм. А тэгтэл гадны улс оронд одоо нэг л алдаа гарах юм бол улс төрс бүр тэр чигээр арчигддаг дахиж хизэж гарч ирдэг. Нэг бол ерөнхий сайд одоо сонгуульд унаал намаа толгоолол одоо сонгуульд үдсэн чинь сонгуульд унчхал юм бол тэр дарга өөрчлөгддөг тэр дарга хизэт гэж уулсдаг гарч ирдэг. А тэгэхээр тэнд бол улс төрийн бас нэг хой хүний ч юм уу иргэний ч юм уу ухамсар байгаад байна л да. А манад өнөөдөр ахгүй хаан дор байна тэнд ухамсар муу байдаг гэхшээр дээр дор бол ухамсар муу байна гэж бодож байна. Тэгэхээр ухамсар муу байгааг одоо бид нэгэн тим юм чинь гэдэг одоо ингэж нялцаагаад орхиж болохгүй байна. Тэгэхээр жоохон хүчээр хуйланд суулгаж өгөөд нам тэдэн жилийн дотор нэг удаа хурлаас хийж явах хэрэгтэй. Хийхгүй бол энэ намыг датан буулгах гэж юм уу. Заавал хуйлаар байх хэрэгтэй гэдэг. А нэг л үндэсний зөвлөлт хоорондоо хэдэн жилийн дотор чи 3.2 ч юм уу 3.1 ч юм уу солигдчих хэрэгтэй гэж юм уу. А намаа толгоолоод энэ хүн одоо сонгуульд орсон чи ялагдсан бол энэ дараа дахиж улс төрт юм уу энэ намд байх ёсгүй сүүч гэдэг юм уу. Бараг л тэгж хүчээр жоохон хуйлд босгож өгөөд тэрийг л бариулах гэж л үзэх хэрэгтэй юм шиг санагдаад байдаг. Тэрнээс биш зүгээр ухамсарын хараад ихчих болоо ингэчих болоо гэд бид нар хараалаа гэвэл байгаалах шинжтэй. Өөрөөр хэлбэл одоо бол байгаа практик төр бол
тэр тухайн нам одоо дүрмийнхэн дагуу хурлаа хийгээгүй байноу яагаагүй байноу төр төлөв асуудал болчихсон шүү дээ. Аกтал төр дэрийг харж идэг. Одоо тэр нөгөө үндсэн хуулийн зэрэгч гэдэг юм уу одоо шүүхэд мөдүүлж болно шүү дээ. Нөгөө ламжуугаа гэдэг нэг юм байдаг үсттэй тийм. Жишээ нь тэр үүнд одоо энэ нам хуралдахгүй шүү дээ. Яагаад энэ дарга нь ингээд сонголт унцаад байж лээд юм. Энэ алдаа тутагтл хийсэн болоод манай намын гिचлээч. Дээд шүүх намын намыг байгуулалтын хувьд буцаад хариулах тооцож болох тал байж болох юм. Бусад улс орнуудад яадаг юм бол тэн дээр бол ерэн ухамсараараа байдаг юм шиг байна. Тэгээ а номоо яг дотоод соёлын төлөвлөсөн төлөвшсөн байх л та олон тийм. Тэрнээс бол бас 25 жил одоо яг олон намын төлөвлөсөнд ороод бол 20 жил юм аа. Жижиггүй хөвгтөл гэсэн үг шүү дээ. Одоо тэр өндөр хөвгөлтөө одоо тэр яваа. Цаашаа явах ус аргагүй. А гэхдээ тэрийг хуулинд жоохон хүчээр суулгаж өгөөд тэндээс нь гаднаас нь жоохон хянж жоохон дарж өгч юмр байгаа. Миний бодлоор одоо энэ тэрнээс зөнгөр нь хаяр тэгэл яваад ах шинжтэй. 15 оны одоо 4 сарын 5-нд нээлттэйх улсын хурлын хаврын чуулганаар улс төрийн намын тухай хууль гэж хуулийг шинжилсэн хариулах гэж батлах гэж байна. Тэгээд энэ дээр тусах. Тэгээд дээрэс нь улс төрийн намын санхүүжилтийн тухай хууль гэдэг тусдаа ингэ гаргах гэж. Тэгээд улс төрийн нам хаанаас хэрхэн яаж санхүүжиж байна вэ гэдэг асуудлыг бол олон нийт иргэд дээд зэргээр мэдчих хэрэгтэй гэж ингэж бодоод байна. Ил тод байх хэрэгтэй. Манайд бол өнөөдөр хамгийн хаалттай байна шүү дээ. Тэгэхээр энийг яг хуулиар хэрхэн яаж зохицуулах хэрэгтэй? Өөрөөр хэлбэл улс төрийн нам аль субъектээс илүү санхүүжилтэнд байх хэрэгтэй? Баруун Европын улс орнуудыг хараад харахад төрийн санхүүжилт нь 65-70% ингээд нэлээд өндөр байгаад идэх юм байл л дээ. Манайд бол одоо энэ лөөвөрчд чинь өөрсдөө төрөөр намар дамж төрт гарч тэртээ дөрвөн идэж байгаа дахиад намыг нь төрөө санхүүжүүлнэ гэж юу яриад байгаа юм тийм байхгүй гэж ингээд бас эсэргүүцэх хэсэг бол олон байх шиг байна л да. Тий. Жигээр уучлаарай яригчэн тасчлаа. Тэгэхээр парламентэд ямар амжилт олж хичнээн судал олсон байх дараа нь төрөөс төдий чинээ санхүүжилт авдаг тийм ёс зарчим энэ баруун Европ ч юм уу улс орнууд байдаг юм. Олон дүм зөвшөөрөгдсөн байлаа. Аа яг үнэ. А эн чинь ингээд чадж байна. Өдөрж байна. Тэр Герман улсын эдийн засаг хүн ардын аж амьдралыг аваад явж байна. Тэгвэл энэ ялаад байгаа намд ингээд одоо энэ Меркель авгаан нам бол одоо ЦДУ гээд одоо 3 дахь удаага төр үрчлээ шүү дээ. Тэгэхээр зэрэг тэд нар л илүү хөрөнгөжөөд илүү л одоо чадалтай боловсралтай хүчийг татдаг ч юм уу, намаа боловсронгуй болдог ч юм уу. Одоо ёстой төлөвшөөд ийн. А гэтэл манай тийм юм байхгүй байна. А тэгэхээр зэрэг мөнгөний бүр одоо дээд нөгөө тааз гэж ярддаг шүү дээ. Өрөн дээр тэрэн шиг таазын тогтоож өгмөр байгаа юм бас. Хүн хандаг өргөж болно энэ намд. Тэгтээ дээд нь тэд байх хэвээр. За одоо ч байгаад манад. Харин тийм. Тэрнээс хэрэгжихгүй байна тийм үү? Тэр хэрэгжихгүй байх. Тэрнээс гадна тэрийг бас жоохон доош нь байна. Арайч нэг тэр бом төгрөг эднэр өгөөл ч юм уу. Ингээд ч одоо арай л манай амьдрал хуулийн зөвшөөрөлтөө өгөл юм жийл л дээ. Тийм нийцэхгүй. А тэр тэгээд татвар төлөгдсөн мөнгө байна уу ч гэдэг юм уу. Энэ бүхэн дээр ямар ч хяналт байхгүй. Тийм ямар хар ч юм уу одоо албаны мөнгөч явж байгааг бид нар мэдэх ямар ч боломжгүй. А тэрийг чиний яг хэлдгэр нээлттэй тэр хуйланд одоо тусгаж өгөх хэрэгтэй. Тэрнээс гадна миний төрөний хэлдэг жоохон хүчилж өгмөр байгаа. Тэрнээс биш а энэ нам бол нэг эвлэлдэн нэгдсэн хэсэг хүмүүсийн асуудал. Тэр хувьсгалт нам ингэж явж байгаа, тэр ардын нам ингэж явж байгаа төрд бол хамаагүй гэж ингэж болохгүй. Хурлаа хий. Энэ инг тэг гэж одоо жоохон дээрэс нь одоо хүмүүжүүлж өгмөр л гэж хэлмээр байна л да. Тийм байх. Ардчилсан улсад ардчилсан энэ төр өөрө төлөвшийн тулд улс төрийн намуудынх нь тэр төлөвшил нь хамгийн чухал байдгаа гэж ингэж судлаачд үзэж байгаа. За тааж бол энэтэй бол санал нэг байна тийм үү. За тэгвэл улс төрийн намуудын төлөвшил талд нь одоо эрэг дүнтэй байх юм а гэж өнцгөөс харах юм бол сонгуулийн аль тогтолцоо өнөөдөр одоо энэ парламентын засгалтаа улс орнуудад ардчилсан одоо тогтолцоотой улс орнууд илүү хэрэглэгдэж байна. Ер нь аль нь илүү үр дүнтэй улс төрийн намдаа төлөвшлийг одоо нааж чадчихна гэж үзэж байна. Яг төрний асуудал бас л ухамсарын асуудал болчиход байна. Ер нь ихэвчлэн яг манад нөгөө хэрэгжүүлж байгаа холимог тогтолцоо их их парламентын засгалтай улс орнууд байгаа. Ер нь 50-50% бид нар жишээ нь. А тэгэхээр манад өнөөдөр яг ингээ харахаар зэрэг бас болохгүй байна. Нөгөө л ухамсар дор байгаа юм чинь нөгөө намын соёл иргэншил ухамсар бас юу. Нам гэдэг чинь зүгээр нэг мод төмөр биш чинь нэ ард хүмүүс л байгаа шүү дээ бидний тайл. Тэгтэл тэд нар маань бас л төлөвшөөг байна. Тэгэхээр өнөөдөр бол яг бас нэг цагаа олоогүй юм шиг санагтаад байна. Нэг бол энэ одоо холимог нөгөө машитор нөгөө 60 цугын зуралт бол нэгэн төрүүлдэг гэдэг. Тэр 60 жормон л манад одоохонтой хэрэгтэй цаг нь болохоор аянда төлөвшөөд ирүүл нөгөө хүн бүхэн эдийн засгийн эрхчлөөгөө болоод хүн бүхэн одоо өмчтөө болоод хүн мөнгөний төлөө шунхаасаа илүү би ингээд өөрийнхөө хөдөлмөрөөр ингээд зөв аргаар олчт юма гэдэгт нөхцөлд бид нар хүмүүжиж ирэх баг. Тэр үед нь хамаа алга тэр намын хувьд дахиад өөрчлөлт оруулж болно ш. Энэ цаасан дээр бичсэн юм хөндөж болохгүй гэсэн асуудал биш. Нэг биччихээ дараа нь өөрчилж болно ш. Би бол тэгж бодож байна. Одоо нөгөө мажоритар гэж байгаа. Тэгэхээр хүн болго ингээд төрөг төрөг төрж сонгогдчихдаг. За тэгэхээр нөгөө би өөрөө очиод 90 сайд сонгогдсон учраас гэхэл намын бодлого уг нь тэнч нь одоо явж явах ёстой ш.
альж төр дээр. Гэтэл нөгөө намын бодлогоос зүрж явдаг. Эсвэл өөрөө хувийн тоглолт хийдэг. Нэг иймэрхүү улс төр манад их байгаад байгаа учраас энэ төрийн төлөвшөлт чинь бол их л тийм хортой байна гэж ингэж ярьж байгаа хүмүүс байна л да. Тэгэхээр нөгөө энэ асуудал чинь төрөний л нөгөө улс төр эдийн засгийн хоёр холбоотой гэдэг шиг бид нар хэрвээ өөрсдийнхөө ашиг орлогын татврыг зөвхөн дүүрэгтээ төлөөд дүүргийн асуудал хамгийн чухал, сумын асуудал хамгийн чухал нөгөө доод нэгжээсээ тийм ийм болоод ирэх юм бол нөгөө их хурлын гишүүн тэр цэцэрлэгийн талбай тохицуулах гэтэнд явах хэрэггүй болчихно. Одоо чинь Германы парламентын гишүүд одоо Бундестагийн гишүүд тэгж буцаа тойргороо эргэлдээл хурал цуглаа хийгээд яах вэ ийхүү тийм байхгүй шүү дээ. Нэг л явсан бол алга болсон. А тэндээ харин энэ нийгмийн амьдралыг чинь цогцоолох ёстой шүү дээ. Тэнцвэрийн тэр дээрээ сарж явах ёстой. Тэр тэнцвэрээ хийгээд хуулийг ингэж хазааж байгаа бол энийг нүргэх хууль хийгээд ингэж байж байгаа бол энийг нэнгийгээд харьцааж явж байгаа. Тэрнээс биш тэнд очиж сургуулийн дээвэр будаа зогсно гэж байхгүй байхгүй. А тэр чинь бид нэр ашиг орлогоо гадаг. Тэгэхээр ерөөсөө тэр чигээрээ манад одоо манай нийгмийг одоо арчилсан арчилтай одоо тэр парламентын засгалтай тэр зах зээлийн эдийн засгтэй гээд нэг юм байшин гэж бодох юм бол буруу харуулад барьцсан ч юм уу тийм болчиход байна. Энийг зөв харуулж барихгүй бол асар осон олон асуудлуудыг бид нэр ингээд хөндөөл яриад тэр нь ерөөсөө хоорондоо авцалдаж өгөхгүй болчиход байна. Тэр байшин ер нь зөв харуулж барихгүй бол болохгүй байна. За баярлалаа. Манай студид хүрэлцэн ирсэн. Тэгээ та бүхэн ярилц цаг дууссан байна. Дараа дахь ч бас болж энэ талаар олон удаа ярих уу хаа гэж бодож байна тий. Баярлалаа танд. За баярлалаа. Өдөртөө манай студид улс төр болон эдийн засгийн одоо тогтцоог судлаач Баяр Өргөтөн оролцлоо анхаарлаа хандуулсан баярлалаа.